Үзэгч тааханд оройн төргийн манай өнөөдрийн нэвтрүүлгийн зочноор нийслэлийн арслан АН-ын дарга иргэдийн төлөөлөгч дурлалын төлөөлөгч Баттулга оролцож байна. Танд оройн төргий. Оройн. Тэгэхээр бидний бас урилгыг хүлээж авч харсан танд баярлалаа. Ер нь сүүлийн үед бас нийслэлийн арчилсан за иргэдийн төлөөлөгчтэй хуралд харсан АН-ын бүлэг ер нь нэг жагсаалыг зохион байгуулах гэж төлөвлөж байгаа юм байна. Нөгөөдөр гэсэн баг та. Ирэх 5-нд. Тэгэхээр энэхүү жагсаал маань өөрөө ямар учиртай жагсаал баг. Энэгээр хоёлаа яриа. Тэгээ зүгээр энэ нийслэлийн арчилсан болоод нийслэлийн арчилсан бүлэг зохион байгуулаагүй юм аа. За. Энэ бол арчилсан нам зохион байгуулж байгаа юм. Цуглаа маань энэ 4 сарын 5-ны энэ 5 дахь өдөр цуглаан болно. За энэ дээр бол мэдээж нийслэлийн 9 дүүргийн намын гишүүд хөдөө орон нутгаас ирж байгаа намын гишүүдээс гадна мөн сонирхсон одоо нийслэлийн маань иргэд өргөнөөр орж бахаа гэж бодож байна. Өргөнөөр оролцохыг урьж байна. За зүгээр гол шалтгаан бол 4 сарын 5-нд бол бүгдээрээ мэдж байгаа улсын хурлын ээлжид чуулга эхлэх юм байна. Ээлж чуулга эхэлнэ. Энэ чуулгантай холбогдуулаад өнөөгийн улсын хурл бол чадамжаа алдсан юм байна. Чадамжгүй болчих асуудал шийдэг. Зөвхөн хамгийн наачаар ингээд дуртахад бол тэр 60 тэрбумын асуудал байна. Жижиг дунд үйлдвэрлэлийн асуудал байна. Амлалтаа биелүүлэх асуудал байж байдаг. За тэгээд одоо тэр Шанхай нийгэмлэгийн асуудал тийм ээ. Энэ дээр бол бас баган маргаал ингээд явж байдаг. За хамгийн сүүлд гээд чинь үндсэн хуулийг зөрчсөн бас томоохон хууль гаргаад явчлаа. Гэх мэтлэнгийн тэгээд хоёрдугаар энэ их хурл маань өөрөө асуудлыг гишүүд сонгогдсон гишүүд сонгогчдын эрх ашигын үүднээсээ илүү бие биенийгээ барьцааж асуудлыг шийдсэн тийм дүр зураг бол сүүлүүд их ажиглагдж байгаа шүү дээ. Тэр утгаараа энэ одоогийн улсын хурл бол ер нь асуудлыг цаашаа аваад явах, асуудлыг бодиттой шийдэх тийм чадамжгүй болцсон юм байна. Тийм ч учраас барьцаалагдсан улсын хурл бол тархан зүйтэй гэсэн ийм уриан дор арчилсан нам энэ цуглааныг бол бүх нийтийн цуглаан гэж ярьж байгаа. Бүх нийтийн цуглааныг зохион байгуулж явуулнаа. За зүгээр нөгөө тэгвэр улсын хурлын гишүүд барьцаалгасан зүгээр одоо бол би хувьдаа их хурд бол бас би бол сонгож ирсэн хүн л дээ. Тэгээд ингээд зарим их хурлын доторынхаа зүгээр уучлаарай зүгээр миний өөрийн бодлоор бол энэ зарим их хурлын гишүүд бол хурдхан шиг энэ их хурл нь одоо дараагийн сонгуул нь болоосооч гэх юм уу тийм ээ. Ер нь залхацсан байдалтай ч юм уу. Ер нь нэг жоохон тиймэрхүү харагдаад байгаа хгүй. Тийм хүмүүс яаж асуудал шийдэх юм бэ? Яаж асуудал шийдэх юм бэ? Тийм учраас эртхэн шиг улсын хурлын болоод эртхэн шиг улсын хурлын дараа дараагийн их хурлын сонгуулиараа байгуулагдаад ажиллаа хийсэн зүг баха гэж ингэж л бодож байгаа юм. Нийслэл дээр ер нь одоо энэ эрх хөрөгч намын мөрийн хөтөлбөр хэрэгжиж шатж байгаа юу? За одоо бол ингээд сонгуулийн одоо жишээл үндсэндээ төгчлөө шүү дээ. Дараа жил ингээд сонгуул болно. За саяхан хотын дарга одоо солилоо. За одоо шин дарга томлох гэж бас бөөн хэрүүл маргаан болох шиг боллоо л дээ. За хүмүүс бол бүгдээ мэдж байгаа л да. Яг уу 96 онд бол нийслэл битгэл бас улсын хурл дээр ч гэсэн арчилсан үнэмлэхгүй ялалт. Би бол олонхын ялалт гэж хэлэхгүй. Үнэмлэхгүй. Өөрөөр 70 гаруй % суудлыг авсан ийм улсын хүчин болсон юм байна. Тэгээд яг уу нийслэлээр бол нэг Баттулд нь бүтэн жил одоо Баттул самдуугийн тий одоо өргөдөө урлын дарга засаг дарга томилоод жил гаруй ажилласан. За жил ажиллахдаа бол бүгдээрээ мэдж байгаа бах. Яг тийм ажил хийгээд эхлүүлэхээс илүү одоо өмнөх 12-оос 16 онд бол он буюу бидний үед хийжсэн ажлуудыг улс төржүүлэх, зогсоох ямар нэгэн арга зам хийх гэдэг юм уу тийм ээ. Иймэрхүү байдлаар л өнгөрөөсөн шүү дээ бүгдээрээ мэдж байгаа. Одоо санаж л байгаа гэж би бодож байна. Ерөнхийдөө сонгуул болсон. Иргэдийн урлын дарга намнах аянданд морцсон. Бас энэ нэлээд хэдэн сар үргэлжилсэн. Иргэдийн урлын даргыг мэдээ сонгоод солиод бас ахаа жилийн дараа засаг даргын асуудал. Одоо өнгөрсөн 18 оны 10 сараас эхэллээ шүү дээ. 10 сарын дундуураас эхэллээ. Энэ засаг даргын асуудал дээр бас энэ нам арчсан эрхэлж байгаа хардын нам маань хоёр хуваагдаад бас нийслэл дээр нэлээд юм боллоо. Ер нь нийслэлийн ажлыг бол ярахаас илүү хин засаг дарга болох уу, хинийгаа дэмжих үү, хинийгаа унах уу. Энэ бол одоо явж байгаа сая 2 сард нэг юм. Одоо бараг л 3-4 сар үргэлжлээд 2 сард нэг юм зэгцэрлээ.
Тэгээд насаараа дайжгаад эргээ харж ил одоо юу болчих вэ? 3 жил өнгөрчихөж. Одоо дараагийн сонгуульд хүртэл 1 жил хүртлээ. 1 жилд эдгээр 16 онд амласан тэр азаргалтай хотынхоо амлалтуудыг биелүүлж чадах уу? Хэцүү. Одоо 4 сар гарчлаа. Бүтээн байгуулалтын ажил эхэлнэ. Энэ дарга нарын хэрүүл уруулаас болоод энэ тендерийн асуудал тийм ээ. Энэ зөх бусад одоо бүтээн байгуулалтын өмнөх бэлтгэл ажлууд бол нэлээд залгарсан шүү дээ. Тэгэхээр энэ хавар зууны бүтээн байгуулалт тэр зэрэг утга би мэдэхгүй байна. Одоо иргэдийн уруулал төсөн мөнгөөр батлаад өгчихсөн байж идэг. За тэгээд намраас эхлээд дараа жилийн сонгуул яригдана. Тийм учраас би хувьдаа бодохдоо энэ 16-аас 2000 онд ер нь Улаанбаатар хотод санал ширээний асуудал яригцаалга өнгөрсөн юм шүү. Энэ ирэх барьж байгаа намын мөрийн хөтөлбөрийг хэрэгжүүлэх тэр хугацаагаа энэ ирэх барьж нар маань өөр тийшээ зарцуулчихжээ. Өөр тийшээ хандуулаад өөр тийшээ хүчээ тарамтуулчлаа гэж нэг л бодож байна. Тийм үү? Тэгэхээр одоо 2020 онд мэдээж энэ ирэх барьж байгаа нам өөрийнхөө тайланг тавих баг, мөрийн хөтөлбөрийн зэрэг биелүүлсэ хэлэх баг. Эцсийн сонгогчл дүнгээ тавина шүү дээ. Монгол улсын одоо хүн амын талаас илүү нийслэл Улаанбаатарт амьдарч байгаа энэ том айлд бол тулгамдсан маш олон асуудал бий. За нийтийн тээврийн асуудал, за энэ утаа агарын бохирдлын асуудал. За дээрэс нь энэ орон сууцчлах, гэр хорооллын дахин төлөвлөлт гэж асуудал байна. Ер нь энэ ажлуудад өнөөдөр ямар шатанд яаж хийгдэж байна? Нийслэл. Зүгээр бүгдээ мэдж байгаа дөө нийслэлийн маань би бол бодож байгаа юм. Ер нь нийслэлчүүд 12-аас 16 оны арц нам ихэржсэн үеийн бүтээн байгуулалт, тэр үед хийгдэж исэн ажлууд, тэр үед эхэлж байсан ажлууд, тэр бүгдийг санаасаа. 16-аас хойш энэ өнгөрсөн 3 жилд юунд дээртсэн юм, юунд одоо доошоо муудсан юм, ямар ажлууд зогсон болчихсон юм, тэрийг нэг харж сууж бодоосоо. Ер нь ганц монголчууд биш юм шүү байна. Ер нь хүн гэдэг амьтанд нь бас их тийм мартамхаач гэдэг юм уу тийм ээ, бас тодорхой хугацааг бол бас үйл оошоо гэдэг юм уу тийм байд юм л шүү дээ. Ер нь намархан мартчихдаг. Тэгэхээр тэрийг нэг сэргийг санаасаа гэж би бодож байгаа юм. Түүнээс одоо бид нар тэгж байсан, эдгээр ингэжтэй гэж ярих, миний хувьд ярих нэг зохиомж муутай байж магадгүй. Гэхдээ би 2-3 юмыг бол хэлэх зүйтэй гэж бодож байгаа. Ер нь би ордон шилдэг байсан юм. Ер нь нийслэлийн засаг дарга, нийслэлийн хурал, ер нь нийслэлийн удирдлагын нэг анхаарах хитгэн зүйл байх хэрэгтэй. Ер нь олон асуудал бий л дээ. Гэхдээ хамгийн гол нь нийслэлийн удирдлага бол нийтийн тээврийн асуудлыг гартаа авч шийдэх ёстой. Сайжруулах ёстой. Хот огчлтын асуудал, хогны асуудлыг сайжруулах ёстой, шийдэх ёстой. Нийслэлийн удирдлага. Мөн нийслэл дотор хийгдэж байгаа бүтээн байгуулалтын ажлуудыг ялангуяа барилгажилт, хотын төлөвлөлт, ерөнхий төлөвлөлт энийг барьж шаналн барьж ажиллах хэрэгтэй гэсэн. Ийм нэг 3-4 л томоохон асуудлуудыг би бол ярьдаг юм. Дээрээс нь агарын бохирдол. Мэдээж агарын бохирдлыг нийслэлийн удирдлага бол дангаараа шийдэх санхүүгийн ч хууль эрх зүйнч чадамжул муутайчтай. Тийм учраас засгийн газартайгаа зайлшгүй хамтарч энэ агарын бохирдлын асуудлыг шийдэх хэрэгтэй юм байна. 19-16 онд бүгдээрээ мэдж байгаа гэр ороолын дахин төлөвлөлтийн асуудал бол нэлээд өргөн цар хүрээтэй эхэлсэн. Нэлээд олон газар их хамарсан. Ер нь 24 газар бид нэр ихлүүлсэн байдгийг 24 газар ихлүүлсэн. Яг бүтээн байгуулалтын бол нэг 16 талбар дээр ихлүүлсэн байдгийг. 8 талбар дээр нь бэлтгэл ажил, хөрөнгө санхүүгийн асуудлыг шийдэх, ерөнхий төлөвлөлтийн батлах хэмжээнд бол явж исэн юм билээ. 16 оноос энэ ажил бүгдээ зогссон. Ер нь би бол нэг юмыг бол их хэлж байгаа ярьдаг юм л да. Ер нь нэг бол ярих хэрэгтэй юм байна. Өнгөрсөн 16 оноос хойш одоо ардын намынхан засаг авчгаа за одоо Баттулга засаг дарга за иргэдийн урлын дарга Баттулгач гэдэг юм уу энэ одоо 300-400 хүнийг хохироосон газрын ашаад байрыг өгөөгүй за тэгээд нэг баах юм одоо тэрийг бол одоо л ярьдаг штэ ер нь яриад явдаг мэдээж аж ахуйн ажил гэдэг бол чамаас өнөөдөр байрыг авлаа маргааш байранд оруулах гэсэн асуудал байхгүй байдгүй ч тийм бол боломж байхгүй байрыг орон сууцаар солих төр хөтөлбөрийг бол бид нар хэрэгжүүлж эхэлсэн. Тодорхой хүмүүсийг байршлын аж ахуйн нэгжүүд аваад 2-3 асуудал дээр бол нэлээд хүндрэлтэй болсон байдаг. Нэгдүгээр нь санхүүжилтийн асуудал, байшингаа барих санхүүжилтийн асуудал. Бид нар газрыг шийдсэн байгаа шүү дээ. Нөгөө айлтаагаа гэрээ байгуулад авах асуудал. Хоёрдугаар
барьсан барилгын тодорхой хэмжээг мэдээж газрын эзэд өгч дараа. Үлдсэн барилгын борлуулалтын асуудал бас тулгымцсан асуудал байсан. Энэ хоёр асуудлыг шийдчих юм бол энэ гэр оролын дахин төлөвлөлтийн энэ талбар дээрх асуудлуудыг бол ямар ч хилэмгүй явуулна гэж. Ингэж бол хөрөнгө оруулалт аж ахуйн нэгж бол ер нь өөр ч одоо ямар проблем байх вэ? Энийг шийдэж өгөөч гэдэг асуудлыг бол хотод тавьсан юм байна. 16 оны ихээр бид нар 15 оны сүүл 16 оны ихээр энийг бүгдийг бид хүн судлаад төв банк болоод холбогд харилцааны банкудтай нийлээд хотын төсвөөс 20 тэрбум төгрөгийг 16 оны төсөвтөө суулгаад харилцааны банкудаас 60-аас 80 тэрбумыг босгохоор би бол голомт банк, худалдаа хөгжлийн банк эднийг аюулсан санаж байна. Эдгээр бол Оросд бэлэн гэдгийг илэрхийлсэн байсан. Ингээд 80-аас 100 тэрбум төгрөгийг бол босгоод бэлэн болгоцсон. Бэлэн болгоцсон. Төсөвлөрөө суулгацсан мөнгөний. Засаг даргын захирамж гаргаад ямар компанид хэдийн хэмжээний хөрөнгийг эндээс одоо энэ чинь зээл шүү дээ, банкны зээл гэсэн үг. Тэгтээ баг хүүтэй. Энэ зээл асуудлуудыг ямар компанид өгөх үү гэдгийг засаг даргын захирамжаар гаргаад шийдсэн сонгуулийн өмнөх нь. Нөгөө тэгвэл засгийн газартай яж байгаа засгийн газрын тогтоол гаргаад энэ гэр хорооллын дахин төлөвлөлтийн газар баригдсан барилгаас хувь хүн худалдаж авбал 5% 8% биш шүү. Тэр үед 8% ч одоо ч 8 байгаа. 5%-ийн хүүтэй ипотекийн зээлэнд хамруулна гэж. Тэгээд хөрөнгийн асуудлыг төв банкт шийдчихсэн. Ийм тогтоол гаргуулсан. Өөрөөр хэлбэл бид нар хөрөнгө оруулалтыг шийдчихлээ. Газрын асуудлыг шийдчихлээ. Ерөнхий төлөвлөлтийг шийдээд өгчлөө. Борлуулалтын асуудлыг шийдээд өгчлөө. Компаниудын асуудал юу үлдэх вэ? Барилгын асуудал үлдэх. Яг ийм болгоод 16 оны сонгуулийн дараа ардын намын засаг даргад бол шилжүүлж өгсөн юм аа. Тэр үед бол тухайд засаг даргаар ажилласан Баттулга маань бас Баттулд хэлсэн мэт. Энэ асуудлыг цааш нь өргөжүүлж яваарай. Энэ бол улс төржүүлж болохгүй асуудал шүү. Энэ хамгийн гол нь хүмүүсээс газрын авцсан эмзэг асуудал. Энэ тэр хүмүүст бол аюу эмзэг тусан шүү. Тэр хүмүүс ирэх хашаа аюу хогрын шүү. Энийг ингээд цааш нь аваад явчих гэж маш сайн хэлсэн байт. Харамсалтай нь энэ ажил зогссон. Зогсохоор барахгүй энэ ажлыг бүр эсрэгээр нь хандуулаад дараа нь хүмүүс нь оолзоод ирэхлээр бид нар одоо ирж байсан ардсан нам руу хамаг буруугийн чигээд явчихсан. Энэ дэр би харамсдаг юм. Хамгийн гол нь энэ гэр ороолын дахин төлөвлөлтөөр та бүхэн анханасаа нөгөө юу гэдгийг санхүүгийн чадамжтай өөрсдөө хөрөнгөө гаргаад барилгаа бариад тэр хүмүүсийн газар дээр тэгээд тэндээсээ өөрсдөө юу гэдгийг байр орон сууцаа зараад тэндээс ашгаа босгодог ийм системээр яваагүй мó. Гол нь одоо иргэд чинь нэг заасан хугацаанд нөгөө байраа авч чадахгүй нэгэд тэр иргэд бас охирч байгаа буруудах шүү дээ. Үнэн. Тэрэн дээр бол бид нар бол санхүүгийн боломжийг бол яг одоо бүгдээр мэдж байгаа сонгон шалруулах журам гэж байна. Сонгон шалруулсан дээр санхүүгийн тодорхой чадварыг харж сонгодог. Мэдээж компаниуд гадны дотны хөрөнгө оруулалт. Одоо тэр бол монголчууд бол яг одоо ямар ч барилгын компани гэх юм уу цөөхөн шүү дээ. Өөрөө шууд аваад ингээд явчих компани цөөхөн. Ер нь гадны дотны хөрөнгө оруулалтаар шийдэх, гадны хөрөнгө оруулалтыг татаж авах, хоорондоо консорциум болоод цаашаа явах иймэрхүү маягаар их орж ирдэг юм. Хамгийн боломжтой компаниудаа бид нар сонгодог байхгүй. Тэр компаниуд нь яадаг вэ гэхээр тодорхой хэсэг нь өөрсдөө санхүүжил явж байгаа. Гол нь тэр компаниудын хамгийн том санхүүжилт болохоор байрыг чөлөөсөн иргэдийн түрээсийн мөнгө гэж нэг актер ярьдаг шүү дээ. Түрээсийн мөнгө, нүүлгэлтийн мөнгө. Тэрэн дээр нэг санхүүгийн гол нөөц нь бол их явсан юм байна лээ. Тэгээ хоёрдугаар бүтээн байгуулалт нь бол хэсэг газар явцдаг. Нийтдээ явхад бас тодорхой хэмжээний одоо нэлээд өргөн өрөөнд бол асуудлыг шийдэх ёстой шүү дээ. Одоо ямар асуудал гарч ирэх вэ? Нэг хамт хэтэрхий том газар өгчөж. Нэг хамт хэтэрхий томоохон хорооллын хэмжээнд өгч. Одоо 2-3 барилга нөх ёстой байсан юм. Тиймэрхүү маргаан их явагдаж ирсэн. Бүгдээрээ мэдж байгаа. Бид нар бол хорооллын хэмжээнд томоохон хэмжээний газрыг тэр компани бүтээн байгуулалтын өргөн далаастай шийдэж хийхээр тэгж төлөвлөж тэгж хийсэн юм байна. Одоо тэгээд тэр нөгөө газраас суулгаад өгсөн охирцсон байгаа энэ иргэдийн асуудлыг яах вэ? Бас байгаад тах шиг л да. За яг хоо тэр ганц цөөхөн хэмжээний хүмүүс бий. Ерөнхийдөө хүмүүс нь бол мэдээж тодорхой одоо хугацаа өнгөрчлөө. Тэрэн дээр компаниуд нь барилгаан бариад эсвэл хоттой хамтраад тодорхой түрээсийн барилга ч юм уу эсвэл өөрсдийнхөө авах хэсэг хавтараад аваад ингээд амтраа нэлээ явж байгаа. За яг хоо ганц хоёр газар дээр бол одоо жишээлбэл Баянгол дүүрэг дээр ч бид юм уу тэрэн дээр бол нэг цөөхөн хэмжээний хүмүүс байдаг юм. Тэдний асуудал бол компаниуд нэлээ
юу гэдэг нь одоо компаниуд нь тэдний хүмүүсийн асуудлыг шийдэх нэлээд хөөцөлтөөр ажиллаж байгаа юм шиг байл. Нийслэлийн хүн амын одоо энэ хэд төвлөрлийг сааруулахын тулд дэд төвүүд байгуулъя, дагуул хотууд байгуулъя гэдэг асуудлыг ер нь бас маш олон жил ярьлаа шүү дээ. Энэ ер нь яагаад шийдэгддэг юм бол? Ер нь анх бид нар бол хүчтэй тавьчих засгийн газарт ер нь дагуул хотоо байгуулъя. Энэ дүүргүүдээ хот болгож, одоо жишээлбэл Надаахыг хот болгоод, Багнуурыг хот болгоод тодорхой хэмжээний одоо барилгын шиг юм уу тийм ээ? Уулуурхайн шиг юм уу тодорхой тэр дэд хөтөлбөр тогтворуудыг тэр дэд үгүйтэнд байгуулад ингээд хотоо жон задлаа гэж ийм асуудлуудыг нэлээд тавьж явж байсан. За ер нь бол яг хамгийн гол нь энэ дээр бол засгийн газар нийслэл бол нэг санаатай байх хэрэгтэй юм шиг байна. Хоёрдугаар нийслэлчүүдээр нэлээд ойлгох хэрэгтэй юм шиг байна. Нөгөө тэгвэр дэд үтсийн асуудлыг улсын нуруунд дээр л очино. Дэд үтсийн асуудлыг маш сайн тавих хэрэгтэй. Замын асуудал, цахилгаан, дулааны асуудлыг тухайн үед нь шийдэж явах. Тэгэх юм бол энэ дагуул хотын асуудал аяндаа цаашаа өрөө явчихна. 12-оос 16 яг энэ асуудлыг тавиад бид нар нэлээд ажилласан шүү дээ. Нэлээд ажилласан. Ер нь бүгдээ мэдж байгаа Надаахын тийм ээ үйлдвэр юуны парк гэдээ байж байгаа. Багнуурын хоололгоод энэ ч бол нэлээд томоохон хөрөнгө оруулалтыг хийгээд ингээд явж байсан. Тийм асуудлууд бол байд. Энэ паркуудыг одоо тэр имэйл рүүгээ нэлээд явуулъя гэдэг. Энэ дээр бол зөв хамгийн гол юм нь бид нар асуудал тавиад техник эдийн засгийн үндэслэл. Одоо энэ чинь юу гэдэг юм бэ? За тэгчий хичээд нэг маргааш нөгөөдөр нь хөрөнгө оруулалт хийгээд тэгээд нэг жилийн дараа ч юм уу бүх юм сайхан болчихдгүй юм шиг байна. Ер нь аливаа асуудлыг ингээд хараад байхад бол асуудлыг тавиад тэгээд асуудал эхлэх хооронд бол 1.5-2 жил багц. Асуудлыг тавина. Үндэслэлийг гаргана. Тодорхой шийдвэр гаргана. Шийдвэр гарсны дараа ерөнхий төлөвлөлтийн асуудлыг хийн. Ерөнхий төлөвлөгөөний асуудлыг бас нэлээд хэдэн сар, заримдаа жилч болдог. Тэр ерөнхий төлөвлөлтийг хийсэж батлана. Түүний дагуу одоо юу гэдэг нь дэд үтсийн асуудлуудыг бас ярина. Ингээ энэ бэлтгэл ажил явсаар хамгийн урд нь дахиад нэг 2 жилийн дараа л ер нь нэг жоохон юм зохиож байгаа байхгүй юу. Тэг хөрөнгөний шийдвэр явуучих юм бол. Бид нар тэр бүх ажлуудыг нь бол нэлээд бас хийсэн. Энэ бол хүмүүсийн нүдэнд харагддаг, баригддаг учраас хүмүүс бол тэ нэг юм одоо ярьснаас өөр одоо юу гэдэг ярихаас өөр юм хийгээгүй гэж яадаг байна. Тийм учраас энэ бүх бэлтгэл ажил энэ хүнд харагддаг тэр ажил бол их хэмжээний цаг хугацаа шаарддаг, маш их хөдөлмөр шаарддаг шүү гэдгийг л бас хүмүүс ойлгосоо гэж бодож байна. Нийслэлийн захиргааг та бүхэн бол баян уушунд барина гэдээ ярьж байсан. Одоо Ярамгт ч баригдсан баг шүү байна. Ягаад тийш явж байгаа? За зүгээр би хувьдаа яг одоо 12-оос 16 онд бол бид нар яг бол ер нь баян уушун ханы материалын орчин баярыг тэнцээ шав тавиад гарган нэлээд томоохон 30 орчим гаг санагдаж байна тийм ээ. Тэр газруудыг бол чөлөөлөөд нийслэлийн өмчлөлтөө аваад, эзэмшилтээ аваад ингээд явсан шүү дээ. Тэгээд яг түрүүний илдгээр нөгөө техник эдийн засгийн үзүүл зураг төсвөл ингээд явсаар хагаад Баттулд даргад яг тодорхой скицтэй, ажлын зурагтай, газартай хүлээлгэж өгсөн л дөө. За зүгээр ардын арчсан намаас тавьсан учраас бол би тэр шийдвэрийг би ойлгоогүй. Тэгээд яарамлуул явуулчихсан. Нийслэлийн газрыг яарамлуул явуулсан. Миний хувьд бол ер нь бидний хувьд бол нийслэлийг яагаад баян уушуунд тавьсан бэ гэхээр нэгдүгээр тэнцээ бол агаарын бохирдол маш ихтэй. Бүгдээр мэдж байгаа. Тэнд бол дэд үс сул. Маш сул. Гэр орол бол нэлээд багширсан. Газрын үн бага гэх мэтлэг. Тийшээ нийслэлийн захиргаа очно гэдэг бол тийм үү? Дэд үсийн асуудал нь тийшээ нэлээд шийдэгдэж байгаа. Газрын асуудал, газар ер нь газрын асуудал бол нэлээд үнд хүрнэ. Тэр хөгжих аюулгүй том боломж гарч байгаа байхгүй юу? Аюулгүй том боломж гарч байгаа. Ярамгийн дэнчдэр за уучлаа би ярамгийнхныг бол намайг зөв болгохоо гэж бодож байна. Яг тэр одоогийн барьж байгаа тэр газар бол гуучин ямарч айлвах байхгүй хоосол газар байсан шүү дээ. Тийм үстэй. Тийм газар барьж одоо тэр хэмжээний хөрөнгийг одоо яг нийслэлээс бол нэлээд юм гаргацсан юм шиг байна. Тэр хэмжээ мөнгийг үрээд явсан хэр зэрэг зохимжтой болоо. Тэрийг бол харин та нараас итгүүлс нар маань тэр шийдвэр гаргаад хэрэгжүүлж байгаа тэр хүмүүсээс нь одоогийн ирэх хүчээс нэг асуугаад өгөх сайн байна. Бидний хувьд бол ер нь ямар ч байсан тийшээ шилжүүлэхэд энэ тэр тухайн ариуны нийслэлийн хөгжил, нийслэл дамжиж байгаа тэр иргэдийн тий амьдрал гэдэг юм уу
Тэр бүх юм нь бас тодорхой хэмжээний асуудал нь бол давхар шийдэх юм байна гэж ойлгож ирсэн байхгүй юу. Тэр утгаараа бид нар бол зөрөгтөөр тийшээ нийслэлийн нүүлгийн нийслэл шилжүүлэх гэдэг асуудыг ярьсан. Өнөөдөр нийслэлчүүдийн одоо толгомцсныг асуудлын нэг нь замын төвжирэл гэдэг зүйл бол айхтар байна л да. Энийг ер нь яаж шийдэх ёстой? Хизээ энэ асуудал ямар нөхцөлд одоо энэ төвжирэл ер нь зүгээр энэ дээр нэг юм хэд нар бодох ёстой. Анхандаа юу гэж бодож байгаа юм гэхээр нэг замаа өргөсгөөд, замаа сайжруулаад явал замын төвжирлийг тодорхой хэмжээгээр бууруулах юм байна гэдэг ойлголттой байсан шүү дээ. Тэр утгаар 12-аас 16 онд бид нар уулзуудын асуудал, замын шинжилгээний асуудал маш их хэмжээний ажил хийсэн. Төвжирэл буураагүй. Тийм учраас би дараагийн асуудал юу байсан бэ гэхээр ер нь төвжирлийг бууруулахад бол нийтийн тээврийг сайжруулах хэрэгтэй байна гэж. Замын хаягныг бид нар нэгдүгээр ангины нийтийн тээвртэй өгсөн. Нийтийн тээврийн менежментийг сайжруулах. Одоо урд тийм ээ маршрутыг өөрчлөх. Гэх мэтлэн тэгээд парк шинжилгээд маш олон нийтийн тээврийн асуудлаар бид нар шинжилгээг эхлүүлсэн. Би эхлүүлсэн болохоос энэ бол төгсөн биш шүү дээ. Ингээл тавьсан. Тийм учраас ер нь яг ер нь замын төвжирлийг бид нар бол байхгүй болгоно гэдэг асуудал бол хүн зэмшиг байна. Ер нь аль ч оронд аль ч юмд замын төвжирлийг байхгүй болгоно гэдэггүй ер нь бууруулах тэр асуудлыг их тавьдаг. Тэр асуудлыг их тавьдаг. Тийм учраас ер нь замын төвжирлийг бууруулах хамгийн гол асуудал ерөөсөө нийтийн тээвэр шүү дээ. Бид хамгийн түрүүнд хэлжсэн хотын хамгийн гол тавих асуудлуудын анхаарал асуудлуудын нэг нь нийтийн тээвэр юм а гэж. Нийтийн тээврийг бид нар сайжруулж чадах юм бол нийтийн тээврээ тэр тэргүүний хөгжилтэй орнуудын төвшөнд аваач чадах юм бол нийтийн тээврийн парк шинжилтийг хийж чадах юм бол нийтийн тээврийн менежментийг сайжруулж чадвал тийм ээ. Энэ бүх асуудал чадвал бол ер нь хотын төвжирэл тодорхой хэмжээгээр буурна. Хоёрдугаар ер нь бид нар хийх гээд бас хүнсэл өргөцсөн юм байна. Яг Улаанбаатар хотын төвжирэл чинь ер нь баг тойрогоон тойрол байдаг юм шүү дээ. Баг тойрогоон тойрол байдаг. Гэр оролт очоороо гэр оролт бол төвжирэл байхгүй шүү. Байхгүй. За яг хоо цагаан сармаар гэдэг тодорхой баяруудаар төвжирдэг болохоос нэг байдгүй шүү дээ. Тийм учраас баг тойрог их тойрогоо дамжсан хотын одоо 3-4 том гол гудамжуудаар бид нар төвжирчээ сууж байгаа шүү дээ. Эдгээр нь юундаа холбоотой? Улаанбаатар хот нэг төвтэй байгаатай холбоотой. Өнөөдөр Улаанбаатар хотод баг тойрог гэсэн ганцхан төвтэй хот. Олон төвт байхгүй шүү. Бидний төлөвсөөр бол 8 төв бий болгоё гэдэг. Тэгээд Сэлэнг Баян Хөшөө төвүүдийг бас Аз Үзлэг багтааны нийтэд эхлүүлсэн шүү дээ. Энд хотын төв байлгаа гэж. Тэгэхээр хотынхоо төвийг олон төвтэй хот болгоё гэж. 3 дугаарх нь төрөм биесэн эхлэх гэж хүмүүжүүлсэн гэж. Хотын төв рүү ордог автомашинуудыг тодорхой хэмжээгээр хязгаарлах хэрэгтэй байхгүй юу? Номоор бол энэ баг тойруулаа нэг төвтэй. Ингэж энэ төвжирлийн асуудлуудыг нэлээд зэгцлэнэ л гэж юм. Энийг хэрвээ шийдчих юм бол ер нь төвжирэл нэлээд гайгүй болно шүү. Давтарын бас ярилцах цаг үндсэндээ өндөрлөгдөх жах шиг байна. Ер нь сүүлийн үед бас энэ олон нийтийн анхаарлыг татсан зориг агсны хэрэгтэй холбоотой одоо хүн болгон харж ах шиг л байна л да. За тэр нэг бичлэгний тухай ярьлаа. За тэрийг бол их хурлын гишүүд за сэтгүүлч нарт бол үзүүлсэн. Үнэхээр ийм эрүүдэн шүүлт бол Монголын нийгэм байгаа юм байна. Хүний эрхийг маш ноцтой горж өртсөн гэдэг энэ асуудлыг гаргаж тавиад за дараа нь Монгол улсын ерөнхийлөгч нэг хууль батлуулсан. Шүүгч эргэцэн байдлын тухай хууль. Бусад дагалдах хуулиуд гэдэг. За энэ хуулиар нь бол нөгөө хууль ёсны байгууллагын удирдлагуудыг үндэсний аюулгүй байдлын зөвлөл чөлөөлдөг ийм эрхтэй болж л байна л да зүгээр. Таны хувьд яг энэ хуулийн өөрчлөлтөө юу гэж харж байна? Үнэхээр үндэсний аюулгүй байдлын зөвлөл үнэхээр одоо юу гэдэг энэ хуулийн байгууллагад шударга ажиллаж чадахгүй хэдхэн бүлэглэлийн хүмүүсийн талд үйлчлээд хүний эрхийг ноцтойгоор зөрчөөд тэр хорих ангиудад хүнийг эрүүдэн шүүгээд байгаа энэ асуудал бол байгаа бол мэдээж одоо солихын зүв. Гэхдээ юу гэдгийг яг энэ үндэсний аюулгүй байдлын зөвлөл гэдэг энэ статусаар одоо өөрчлөх асуудал төр энэ ямар байна? Зүгээр ийм л дээ яг хоо тэр саяны ерөнхийлөгчийн өргөн барьж байгаа тэр асуудлыг бол би хувьд бол эсрүүцдэг. Энэ бол ер нь 92 оны үндсэн хуулийг боловсруулах баталгаад бол бас би залуу би бол байсан л баг хурлын гишүүн байсан. Тэр бол ардын хурлын депутат байсан. Тэгээ одоо яг энэ үндсэн хуулийг бол боловсруулж баталгаад бол гавь оролцсон юм аа. Гар би оролцсон гэд үндсэн хуулийг бид нар зүгээр л одоо юу ч байсан одоо салхи оруулахгүй тийм ээ. Тэгээ тэрээс сууж асуудал биш шүү дээ. Энэ үндсэн хуулийн дээр өнөөдөр үндсэн хууль маань
нэг баг 20 30 жил болчихлоо. 2027 8 жил болчихлоо. Ер нь үүргээ бас сайн биелүүлсэн хууль гэж би боддог. Ер нь аливаа үндсэн хуулийн хамгийн гол шалгуур нь юу вэ гэхээр үндсэн хуулийн хямралт улс орныг аваач гаргуул гэдэг байхгүй юу? Аваачны үеүүдийг үндсэн хуулийн аймгийн том одоо шалгуур үзүүлэлт. Тийм болоогүй шүү дээ Монгол улсад. Үндсэн хуулийн хямрал болоогүй. Тийм учраас үндсэн хууль бол бас одоогийн үндсэн хууль бол өөргөө сайн биелүүлж байгаа, биелүүлсэн гэж би өөртөө үздэг юм. Саяны ерөнхийлөгчөөс бариад их хурлаар оруулж батлуулдаг тэр хууль бол үндсэн хуулийн үзэл санаанд бол маш том харшилсан. За бидний яриад байдаг нэг арчлал руу маш том цохилт болсон. Тийм л хуульчтай. Энийг хүмүүс бол тэр болгон одоо юу гэдэг өнөөдрийн өнцгөөс өнөөдрийнхөө тэр юм одоо популизм гэж одоо их ярьдаг боллоо сүүлийн үед. Өнөөдрийн нэг асуудлуудаас болоод тэрийг бол олж харахгүй ч гэдэг юм уу, харахыг хүсэхгүй ч юм уу нэг тийм байх шиг байна. Цаг хугацаа бол нэлээд харуулах байх гэж би одоо боддгийн. Түүнээс одоо олонх нь тэгж үзэж байгаа учраас гэх тийм үү. Олонхоо дагаад миний сайхан үг хэлмээргүй байгаа юм. Энийг бол зөв болгоор гэж бодож байна. Яагаад вэ? Яагаад гэвэл одоогийн үндсэн хуулийн дээр төрийн эрх барих байгуул гүйцэтгэх засаглал, шүүх засаглал. За тэгээд дээрэс нь хэвлэл мэдээлэл дөрвөлт засаглал. Эдний үүрэг, роль эдний бүгдийн аягүй сайхан ч бавтай нэлээд заагдаад ингээд тавьчихсан шүү дээ. Хийсэн шүү дээ. Тэгээд шүүх засаглал руу нэлээд сүүлүүд бол нэлээд дайраад тах шиг байна. Тодорхой томоохон хэрэгүүдийг яриад тэгээд энэ асуудлуудаас болоод одоо энэ шүүхийг одоо өөрчлөх бол болохгүй нэ гэсэн гол үндсэн тийм юм байсан шүү дээ харахад. Тэгээ хэрэгүүдийг яриад хахад сүүлүүд одоо тэр Эрдэнэтийн асуудал байж гэн Манангийн асуудал ч гэдэм үү одоо тэр 60 тэрбумын асуудал юм уу одоо яг л хүмүүсийн шийдэгтийг хүлээгээд байгаа зориг хүлээгээд байгаа тэр асуудлуудыг л дурдж байлаа. Жижиг дунд үйлдвэрлэлийн асуудлыг дурдаг. Одоо ингэсэн тэн дээр би гайхсан. Мартсан уу? Эсвэл бичсийн уншлагыг хадгалсаад уншсан уу? Буу мэд. Жижиг дунд үйлдвэрлэл бас л томоохон асуудлууд нэг мөн. Энэ бол бас нэлээд ноцтой асуудал шүү. Тэгэхээр сонголттойгоор тэгж бас асуудлуудыг тавьж болохгүй асуудлууд. Тэгээд энэ асуудал шийдэгдэхгүй байгаа учраас гэж. Тэгж л одоо үндэслэл байгаа шүү. Тэгэхээр яагаад шийдэгдэхгүй байгаа юм бэ гэдгийг учрыг олоод тэр шүүх засагт хариуцлага тооцох механизм бол одоогийн Монгол улсын мөрдөж байгаа хууль бол байгаа шүү дээ. Шүүхийн ерхий зүйл нь ажиллах хэрэгтэй. Шүүхийн сахилгын орон ажиллах хэрэгтэй. Хоёрдугаар шүүгчийг гарч байгаа тэр захирамжууд нь бүгдээр ил тод байгаа тэр сайтууд дээр. Тэрэн дээр нь бие даасан ч гэдэг юм уу тий тодорхой одоо мэргэжлийн хүмүүс зөндөл байгаа шүү. Тэд нар дүүн шинжилгээ хийгээд гаргаж тавих хэрэгтэй шүү. Энэ шүүгч ийм мас одоо ийм хэрэг дээр энэ томоохон хэрэг дээр энэ зоригийн хэрэг дээр ийм асуудал дээр нь буруу хандсан байна. Ийм хууль зөрчсөн байна. Эсвэл иймийг алгасаад явуулсан байна. Ийм мөрдөн байцаалт нь хийгээгүй явжээ. Ийм дээр нь эрүүдэн шүүсэн байна. Бүгдээр л байж лээсэн шүү хуучин. Ягаад энийг тавиад тэгээ шүүхийн ерөнхий зөвлөлд тэр асуудлаа тавиад шүүхтэй хариуцлага тооцсон. Ер нь зүгээр ингээ хараад байхад шүүх тавьчихдаг шүүхтэр нэг хариуцлага тооцсон бол их харагддаг шүү дээ. Тэ? Одоо сахилгын орон шийдвэр гаргаад шүүхийн зөвлөлд шийдвэр гаргаад тэрийг бол би нэг сонсоогүй. За нэг хоёр байж магадгүй. Тэрийг бол би мэдэхгүй. Тийм учраас тэр асуудал шийдээгүй тэр шүүгч нь тэгж муу ажилласан гэдэг утгаараа нийт шүүгчд хамааруулж болохгүй. Нэгдүгээр асуудал. Хоёрдугаар асуудал энэ шүүхийн асуудал руу үндэсний аюулгүй байдлын зөвлөлч гэдэг юм уу тодорхой эрх мэдлүүдийг юм уу тийм үү? Одоо 3 хүн л мэддэг болчихлоо. Тийм асуудлуудыг эрхийг тийш ерөөсөө өгч болохгүй. Ерөөсөө өгч болдоггүй. Ер нь аливаа одоо бид нар одоо юу гэдгийг хуучин тэр дарангуулагч гэж ярьдаг, социализм гэж ярьдаг тийм. Юу гэдэг одоо бид нар муу татвар жишээ гэдэг муу одоо жишээ болгож ярьдаг. Тэр улсуудын түүхийг аваад үзэхэд эрх баригч нэг намж байт юм уу? Тодорхой явж бүлэгч байт юм уу? Тэр хин шүүх засаглалаа авсан тэр газар хүмүүс л дандаа тийм диктатур тогтоогод байдаг. Тийм гашуун туршлага бэлгэнэ байж байгаа шүү дээ. Тэр л бид нар яваад байгаа байхгүй юу? Тэр л яваад байна. Хоёрдугаар ийм байгаа юм. Гүйц засаглал бол нэг тусдаа. Шүүх засаглал шал өөр.
гүйс засаглалын тэргуун шүүх засаглал руу тодорхой хэмжээгээр орж эхэлж байна. Энэ бол би энэ үндсэн хуулийн үзэл санааг зөрчөөд ярина гэдгийн гол юм л энэ ч харагдаад байгаа. Энэ ч харагдаад байгаа. Тэгэхээр одоо энэ үндсэн хуулийг бол үндсэн хуулийн үзэл санаа гэдэг энэ асуудал бол бид нар ер нь өөрсдийнхөө ярьж байгаа, өөрсдийнхөө харж байгаа тэр арчил тэр нь маш том ухарлаа болохгүй өтөхгүй байгаа юм лугаа нэг том алхлаар гэж би хэлмээр байна. Тэгээ би энэ дээр өшөөнийг зүйлээр санаа зовж байгаа нь саяны тэр хуулийг баталдаг тэр процессыг би зургатаа нэлээд анхааралтай үзсэн. Хууль зүйн байнгын ороо яаж хуралдав, их зөрөхгүй байжгаад яагаад төрөлдөв? Хууль зүйн байнгын ороо ямар дүгнэлт гаргав? Тэр дүгнэлтийг их хурал дээр яагаад 180 градус эргүүлээд батлав? Тэр бүгдийг би бол харлаа л да. Эндээс түрүүн би бол үгийнхаа ихэнд бол энэ их хурал чинь өөрөө гишүүдэн тодорхой хэмжээгээр барьцаалагдсан байна. Энэ их хурал асуудлаа шийдэх чадамжгүй болсон байна. Тэр учраас би тэр цуглааны асуудал, энэ асуудлыг 5 тэг цуглаан дээр бид хөндөж тавья. Ийм их хурлыг тараа гэж ингэж одоо арц нам үзэж бүх нийтийн сүр жагсаа зохион байгуулж байгаа гэж ярьсан шүү дээ. Ийм их хурлаар одоогийн яригдаад байгаа тэр үндсэн хуулийн өөрчлөлтийг хийлгэж болохгүй гэдгийг би бас нэмжилмээр байна. Ийм хуулийг баталчихсан их хурал энэ том үндсэн хуулийг шинжилэн найруулах гэдэг юм үндсэн хуулийг өөрчлөлт оруулах хэрэг байхгүй шүү. Болохгүй. Энэ бол энэ дээр харин одоо бид ардын бид нар бол хатуу зогсох ёстой гэж ингэж бодож байна. Өнөөдөр манан бүлэглэл шудраг усын хонгол гэж маш их ярьж байна. Ийм зүйл яг байдаг юм. За зүгээр бая би явдаа бол зүгээр яг энэ шууд хэлэхэд бол байхгүй зүйлүүд би болгоол яриад байгаа. Ер нь мянган удаад автах юм бол үнэн болдог гэдэг чинь энэ шүү дээ. Зүгээр яг манан бүлэглэл гэж ингэж яригдаад байгаа юм бол энэ яг нэг манай нэг Баабар 2004-5 онд өгсөн юм. Тэрэндээ санаж байна уу? Ардын нам, Арцсан нам тэр хувьсгалт нам Арцсан нам хоёр нийлээд 62-ын бүлэглэл нам байгуулаад ингэж явцсан. Дараа нь одоо энэ эсвэл цаадаага энэ алтан хуйг гэвэл 2008 онд 7 сарын 1-ний дараа баяр алтан хуйгээр дарга байсан. Тэр үед бас хоёр нам нийлээд засгийн газар байгуулсан. Энэ нэгдлийн энийг л одоо манангийн бүлэглэл гэж ингэж яриад яваад байдаг байхгүй юу? А гэтэл хэрвээ манангийн бүлэглэл байдаг юм бол тэр нь манай одоо шудрагч ярьж байгаа алтан хуйг маань тэрийг одоо үүсгэн байгуулсан хүмүүсийг гарцсан мөн болоод явж байдаг. Тийм ээ? Баяр нь болоод явж байдаг. А гэтэл гай болж байгаа гайхалтай тэр хамтарсан засгийн газар манай илэрхийлэл удирдах гэсэн шүү дээ, ерөнхийлөгч байсан. Тэрийг нураасан, тэрийг тараасан их болдын толгойгч нь болгоод яриад явцсан. Тийм ээ? Тэгэхээр энэ бол зүгээр юу гэдэг юм да тодорхой үзэмжийн гэдэг юм уу тодорхой хүрээнд тодорхой хүмүүсийг буруутгахын тулд энэ асуудлыг нэлээд ярьсан болов гэж боддог юм. Түүнээс манангийн бүлэглэл гэж юу бах те. Энэ дээр бол нэг тийм бүлэглэл үүсгээд тэр зохион байгуулалтанд ороод явцсан юм бол байхгүй. За зүгээр шудраг усын хонгил бас л ярьсаар байгаа л бий болгоо явчлаа. Магадгүй шүүхийн практикт тодорхой ганц үе шүүгчнэр одоо тэр хонгил гэж нэрлээд байдаг юм уу тодорхой тэр захиа даалгаварч гэдэг юм тэрийг бол олж чадахгүй шүү дээ. За тийм ороо шүүснийг бид үгүйсэхгүй. А тэглээгээд нэг мундаг том байнга байдаг юм бол асуудал байхгүй шүү дээ. Ер нь зүгээр яг Монгол бол ирээдүйн шүүх ажиллагаа бол байдаг юм аа. Зүгээр нэг одоо тэр юу хүний эрхийн комисс нэлээд ярьж байсан, урд нь ч яригдж л байсан. Яг өнөөдөр ч тэгж акцент өгөөгүй байхгүй юу? Ганцын зориг юм биш. Тийм учраас энийг бол бид нар бол маш хатуу тэмцэх ёстой. Энэ дээр бол нэлээд шийдэмгий ажиллах ёстой. Энэ дээр миний бодлоор энэ дээр хамгийн их ирээдүйн шүүх асуудлыг хамгийн ихээр одоо юу гэдэг гардны гэдэг юм уу хэрэгжүүлдэг ч гэдэг юм уу те. Тэр байгууллагууд бол шүүхийн шийдвэрийн ерхий газар юм шүү дээ. Гошин тийм байсан. Тийм учраас энэ сүүлийн жилүүдэд одоо энийг хэн хариуцж явсан тийм үү? Хин энийг одоо аваа явуулсан. Би одоо тийм нэмд орж сайдын тийм мэдээллийг бол гайхаад байдیں۔ Ер нь одоо 92 оноос юм уу за 96 оноос хойш. За 92 онд бол намайг баг хурлын гишүүн байгаад бол нэмд орж хууль зүйн дэцэд байсан. Ер нь ингээд арчлалын түүхийг ингээд 92 оноос хойш за 90 оноос хойш 28 жилийг аваад үзэхэд яг энэ шүүхийн энэ салбарыг бол нэмд орж ерөөхдөө удирдах явсан шүү дээ. Энэ шүүхийн салбар ирээдүйн шүүгчийн шүүхийн салбартаа нэг холбоотой юм шүү дээ.
Би зүгээр нэмд оржиг буруутахын тулд ярьж байгаа биш. А гэхдээ энэ хүн бол тодорхой хариуцлагаас үлээх ёстой юм мөн. Нэг мөн. Энэ дээр нь одоо бид нар харин одоо цаашдаа ч гэдэм үү ер нь аливаа асуудлууд энэ бол одоогийн өнөөгийн одоо арчилсан Монгол гэж нэвдэгдээд байгаа энэ юм дээр бол энэ ерөнхий шүү гэдэг асуудал үүсэж байж болохгүй шүү. Энийг өстой одоо юу гэдэг нь бүгд нээж аваад харин хатуу тэмцэх ер нь хуулийн зүгээсээ ч тэр зохион байгуулалт гэдэг юм уу янз бүрийн зүгээс ер нь нэлээд тэмцэл ёстой асуудал болов уу гэж ингэж бодож байна. За баярлалаа бидний урилгыг хүлээж авч бас бидэнтэй харьцсан таны ажилд амжилт. За баярлалаа. Анхаарлаа тас үзэгч та бүхэнд баярлалаа. Манай өнөөдрийн нэвтрүүлгийн зочноор нийслэлийн АН-ын дарга нийслэлийн иргэдийн төлөөлөгч Д.Баттулга Манан оролцлоо.